Орхон аймаг Эрдэнэт хотын хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт 2013-аас 2015 он. Орхон аймаг Эрдэнэт хотын бүтээн байгуулалт болон зохион байгуулсан зарим ажлын талаар нийгмийн хөгжлийн бодлогын хүрээнд аймгийн хэмжээнд 2015-аас 2016 оны хичээлийн жилд ерөнхий боловсролын 22 сургуулийн 657 бүлэгт 18 мянган хүүхэд суралцж, сургуулийн өмнөх боловсролын 39 байгууллагын 250 бүлэгт 7500 хүүхэд хамрагдж, эдгээрт 1333 багш сургууль хүмүүжүүлэгч ажиллаж байна. Өнгөрсөн хичээлийн жилээс багш сургууль хүмүүжүүлэгч 7.4%, суралцагчид 6.3%, сургуулийн өмнөх боловсролд хамрагдж байгаа хүүхэд 6.3%-аар нэмэгдлээ. 8 шин цэцэрлэг ашиглалтанд орлоо. Аймгийн хэмжээнд хүүхдийн цэцэрлэгийн хүрэлцээ хангамжийн тулгамдсан асуудлыг шийдвэрлэх зорилгоор Баян-Өндөр цогцлбор сургуулийн хичээлийн 3 дугаар байр, хөдөө аж ахуйн мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, Эрдэнэт цогцлбор сургуулийн хичээлийн 2 дугаар байр, 10 дугаар багц сургууль болон ирээдүйн одод сургуулийн дотор байрыг чөлөөлж, оюу, дэгдэхэ, бялзуухай, одод, унах, говьд огт байрлах хуучин холбооны байрыг худалдан авч засварлан эрх бүжинхэн цэцэрлэгүүдийг шинээр байгуулж, гэр хороололд 18 дугаар цэцэрлэгийн өргөдгөлийн барилгыг ашиглалтанд орууллаа. Мөн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулах асуудлыг зохих хэмжээнд шийдвэрлэж байна. 3 жилийн хугацаанд 8 цэцэрлэгийг орон нутгийн хөрөнгө оруулалтаар шинээр ашиглалтанд оруулсныг бид бүхний хамтын ажиллагааны томоохон үр дүн гэж үзэж байна. Дээрх ажилд улсын болон орон нутгийн төсвөөс нийт 3.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж 218 хүн ажлын байраар хангагдж, 1617 хүүхдийг цэцэрлэгт шинээр нэмж хамруулах нөхцөл бүрдлээ. Баян-Өндөр сумын Аршаант багт байрлах минигэр цэцэрлэгийн өргөдгөлийг 60 хүүхдийн хүчин чадлаар нэмэгдүүллээ. Баян булаг багт улсын төсвийн хөрөнгөөр 140 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг баригдаж байна. Дэнж багийн 20 дугаар цэцэрлэгийн өргөдгөл болж баригдах 100 хүүхдийн цэцэрлэгийн барилгыг Япон улсын буцалтгүй тусламжаар барих шийдвэр гараад байна. Баян-Өндөр сумын Аршаант багт баригдах минигэр цэцэрлэгийн өргөдгөлийг 60 хүүхдийн хүчин чадлаар нэмэгдүүллээ. Баян булаг багт улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 140 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг баригдаж байна. Мөн Дэнж багийн 20 дугаар цэцэрлэгийн өргөдгөл болж баригдах 100 хүүхдийн цэцэрлэгийн барилгыг Япон улсын буцалтгүй тусламжаар барих шийдвэр гараад байна. Баян-Өндөр сумын их залуу багийн 15 дугаар сургуулийн барилгад орон нутгийн төсвөөс 300 сая төгрөгийг зарцуулах шийдвэрийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал гаргаж, тус сургуулийн барилга 2015 оны 5 дугаар сард ашиглалтанд орсон. Өнөөдрийн байдлаар 830 гаруй суралцагчтай бөгөөд тус сургуульд сургуулийн өмнөх боловсролын чиглэлээр 3 анги хичээллэж байна. 2015-аас 2016 оны хичээлийн жилд ерөнхий боловсролын сургуулийн 120 бүлэгт 178, төрийн өмчийн 17 цэцэрлэгт 33 хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд суралцж байна. Орхон аймаг Эрдэнэт хотын хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт 2013-аас 2015 он. Ахмадын ордонтой боллоо. Ахмадуудын амарч цуглуулах нөхцөлийг сайжруулах зорилгоор нийгмийн халамж үйлчилгээний хэлтсийн харьяанд байгаа аймгийн Ахмадын амралтыг орон нутгийн төсвөөс дэмжлэг үзүүлэн Ахмадын сувилал болгон өргөжүүлсэн бөгөөд олон жил яригдсан аймгийн Ахмадын ордон баригдаж ашиглалтанд орлоо. 2012 оноос эхлэн орон гэргүй архины хамааралтай иргэдийг нийгэмшүүлэх ажил үйлчилгээг үзүүлж байна. Архины хамааралтай орон гэргүй иргэдийг нийгэмшүүлэх үйлчилгээ үзүүлэх шинэ амьдрал төв шинээр нэгдэж, орон нутгийн төсвөөс 66 сая төгрөгийн хөрөнгө оруулалт тус төвд хийгдсэн байна. 2013-аас 2015 оны хугацаанд давхарсан тоогоор аймгийн хэмжээнд нийт 6032 иргэн байнгын болон төр ажлын байртай боллоо. Тайлангийн хугацаанд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас хөнгөлөлтөд зээл хүссэн иргэн аж ахуйн нэгжүүдийн 39 төсөлд 2.4 тэрбум төгрөгийн, сум хөгжүүлэх сангаас 234 иргэн аж ахуйн нэгжид 1.7 тэрбум төгрөгийн, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас 250 иргэн 16 нөхөрлөл хоршоонд 1.1 тэрбум төгрөгийн хөнгөлөлтөд зээл олгож дэмжсэн байна. Орхон аймаг Эрдэнэт хотын хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт 2013-аас 2015 он. Эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүллээ.
2013-аас 2015 онд улсын болон орон нутгийн төсөв, олон улсын хандив тусламжаар эрүүл мэндийн салбарт нийт дүнгээр 8.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байна. Аймгийн хэмжээнд эрүүл мэндийн 71 байгууллага үйл ажиллагаа явуулж, эдгээрт 266 их эмч, 115 дунд мэрэгжилтэн ажиллаж байна. Хувийн хвшлийн 11 эмнэлэг 149 ортоогоор ажиллаж байгаа нь нийт орны 24.9%-ийг эзэлж байна. Баян өндөр сумын уур хачин багт баригдаж байгаа өрхийн эрүүл мэндийн цогцлбор төв энэ онд ашиглалтанд орно. Эдийн засгийн хөгжлийн бодлогын хүрээнд 59 үйлдвэр шинээр байгуулагдлаа. Төсвийн тухай хууль болон холбогдох хуулиуд шинжлэгдэн батлагдаж, орон нутагт хийгдэх хөрөнгө оруулалтын асуудлыг улсын төсвөөс гадна орон нутгийн хөгжлийн сангаас санхүүжүүлдэг шинэ тогтолцоо хэрэгжснээр тодорхой боломж гарч, иргэд олон нийтийн саналыг авсны үндсэн дээр 2013-аас 2015 онд төсвийн тухай хууль болон холбогдох хуулиуд шинжлэгдэн батлагдаж, орон нутагт хийгдэх хөрөнгө оруулалтын асуудлыг улсын төсвөөс гадна орон нутгийн хөгжлийн сангаас санхүүжүүлдэг шинэ тогтолцоо хэрэгжснээр тодорхой боломж гарч, иргэд олон нийтийн саналыг авсны үндсэн дээр 2013-аас 2015 онд аймгийн хэмжээнд улсын болон орон нутгийн төсвөөс 117.7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байна. Үйлдвэрлэл, бизнес эрхлэгчидтэйгээ хамтран ажилласны үр дүнд 3 жилийн хугацаанд аймгийн хэмжээнд нийт 59 үйлдвэр шинээр байгуулагдсан байна. Ачит ихт компани шинээр катодын засгийн үйлдвэр байгуулж 200 гаруй иргэнийг байнгын ажлын байртаа болголоо. Эрдэнэ технологийн паркын нутаг дэвсгэрт Берметал компани ширэн боловсруулах үйлдвэр ашиглалтанд орууллаа. Тухайн үйлдвэрлэл бүрэн хүчин чадлаараа ажилласнаар 1500 хүнийг ажлын байраар хангахулна. Түүнчлэн асфальтны, хөөсөнцөр хавтангийн, маскны, пилтаны савуу, замаск, явган хүний замын хавтан, барилгын бетон хийцийн, эрзэний, ледгэрлийн, урлийн болон сульфат хүхрийн хүчил үйлдвэрлэх, шахмал түлшний, ариун цэврийн цаасны гэх мэт олон үйлдвэрүүд шинээр ашиглалтанд орлоо. Эрдэнэ гипс компани тоног төхөөрөмж технологийн шинжилгээг хийж, нано боловсруулалтын шугам, угаах үйлдвэрийн техник технологийн шинжилэлт хийх зэрэг ажил зориулж 13.3 тэрбум төгрөгийн санхүүжилтийг Чингис Бондоос хийсэн байна. Орхон аймаг Эрдэнэт хотын хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалт 2013-аас 2015 он. Орон нутгийн аж ахуйн нэгжүүдэд дэмжлээ. Өнгөрсөн оноос экспортлсон катодын зэс 96.8%-аар, молибдены баяжмал 12.8%-аар, зэсийн баяжмал 3.8%-аар нэмэгдсэн байна. Эрдэнэт үйлдвэр гэрээнд заасны дагуу орон нутгийн аж ахуйн нэгжүүдэд дэмжиж 132.9 тэрбум төгрөгийн гэрээ байгуулан импорт орлого бүтээгдэхүүн худалдан авсан нь нийт худалдан авалтын 39% хүрсэн байна. Мөн Эрдэнэт булганы цахилгаан түгээх сүлжээ компани болон Эрдэнэтийн дулааны цахилгаан станц, Эрдэнэт хивс зэрэг томоохон компаниудч зарим хэрэгцээт бараа бүтээгдэхүүнээ орон нутгийн иргэд аж ахуйн нэгжээс худалдан авсан байна. Хөдөө аж ахуйн салбараа дэмжиж ажиллалаа. Тайланд хугацаанд нийт 133 бага урын трактор, дагалдах хэрэгслийн хамт олгогдоод байна. 2015 онд 151 сая төгрөгийн үн бүхий FT 250 трактор 29, хадуур тармуур 4, мөн 21.5 сая төгрөгийн үн бүхий тоног төхөөрөмжүүдийг 5 аж ахуй нэгж 29 иргэнд олголоо. 2013-аас 2015 онд эрчимчсэн мал аж ахуй, зойр, хүлэмжийн аж ахуйг дэмжих журмын дагуу фермер, зойр, хүлэмж эрхлэгч нийт 37 иргэнд 39.5 сая төгрөгийн урамшуул олгож, тэдний үйл ажиллагааг хэвлэл мэдээллийн хэрэгслээр сурталчлах ажлыг зохион байгууллаа. Агаарын бохирдол 10% буурлаа. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд аймгийн хэмжээнд баримтлах үндсэн баримт бичиг болох агаарын бохирдлыг бууруулах мастер төлөвлөгөөтэй болж, орон нутгийн төсвийн 1.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 3895 ширхэг сайжруулсан зуухыг хөнгөлөлттэй нөхцлөөр эхний ээлжинд Баян өндөр сумын гэр хорооллын булаг, Баян булаг, Наран, Цагаан чулууд зэрэг багуудын өрхүүдэд олгосон байна. Мөн 2015 оноос эхлэн Монгол гэрт зориулсан дулаан баригчийг хөнгөлөлттэй үнээр олох ажлыг зохион байгуулж 800 гаруй өрхөд олгоод байна. Орхон аймаг Эрдэнэт хотын хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалт 2013-аас 2015 он. Хот байгуулалт, хотогчлтын бодлогын хүрээнд шинээр
1210 айлын орон сууц баригдлаа. 2013-аас 2015 онд Орхон аймаг Эрдэнэт хотод нийтдээ 1210 айлын орон сууц ашиглалтанд орсон бөгөөд 603 айлын 9 орон сууцны барилга одоо үргэлжлэн баригдаж байна. Тухайлбал 2015 онд 517 айлын 11 орон сууц ашиглалтанд орж их бүтээн байгуулалт хийгдлээ. Энэ нь өмнөх 4 жилийнхээс 6 дахин илүү үзүүлэлт юм а. Баян өндөр эко хорооллын инженерийн шугамсуулжээний ажлыг хийсэн бөгөөд бохир усны 7.9 км, цэвэр усны 4.5 км, дулааны 8.8 км шугам татагдсан байна. Тус хорооллын барилгачлалтын ажил үргэлжлэн хийгдэж байна. Мон 23 техник төслийн 2 дугаар үе шатыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд гэр хорооллын айл өрхүүдийг орон байрны нөхцөл сайжруулах, цэвэр усны шугамд холбох зориулалтаар 200 гаруй өрхөд 2 тэрбум төгрөгийн хөнгөлтөө зээлийг арилжааны банкудаар дамжуулан олголоо. Гэр хороололд шинээр инженерийн шугам сүлжээг бий болголоо. Баян өндөр сумын наран цогцлбор сургууль болон Эрдэнэбагийн 11, Даваатбагийн 22 дугаар цэцэрлэгийг төвлөрсөн шугамд холбож бохир ус татан зайлуулах асуудлыг шийдвэрлэлээ. Их залуу багт байрлах 23 дугаар цэцэрлэгийн шугам сүлжээг 15 дугаар сургуулийн уурын зууханд холбож дулаан цэвэр усаар хангалаа. Мон 23 техник төслийн хүрээнд Баян өндөр сумын гэр хорооллын ирээдүйг цэвэр усны их үүсвэрээр хангах усан сан 3, бохирын насос станц 1 ширхгийг тус барьж, цэвэр усны шугам 34.5 км, бохир ус зайлуулах шугам 5.8 км, хуучин 26 ус түгээх цэгийг инженерийн шугам сүлжээнд холбож, шинээр ус түгээх 24 байрыг нэмж барих ажлууд хийгдэж ашиглалтанд хүлээн авлаа. Орхон аймаг Эрдэнэт хотын хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт 2013-аас 2015 он. Орон сууцны дээврийг засварлаж өнгө үзэмжийг сайжрууллаа. Эрдэнэт төлөвлөрийн болон орон нутгийн хөрөнгө оруулалтаар баригдсанаас хойш гар хүрээгүй байсан 2, 3, 6 дугаар хорооллын орон сууцны 51 байрны заадсны засвар хийж, фасадыг будаж хотынхоо өнгө үзэмжийг сайжрууллаа. 2013 онд 21, 2014 онд 96, 2015 онд 11 блокийн дээвэр засварын ажлыг орон сууцны хорооллуудад орон нутгийн төсвөөс хийж гүйцэтгэсэн байна. Гэр хорооллын гэрэлтүүлгийг бүрэн шийдвэрлэлээ. Баян өндөр сумын гэр хорооллын багуудын гудамжийг гэрэлтүүлэх ажлын хүрээнд нэгдсэн удирдлага бүхий нийт 3837 лед гэрлийг суйрлуулж гэр хорооллыг гэрэлтэй болголоо. Авто замын иж бүрэн шинжилэл хийлээ. 2013-аас 2015 онд улсын болон орон нутгийн хөрөнгө оруулалтаар 13.4 км авто замыг шинээр барьж, 12.2 км хуучин авто замыг шинжилэн хучлал хийж, 10,433 м2 авто замын нөхөөсийг хийж, 734 босоо тэмдэг, 55,180 м хэвтээ тэмдэг шинээр хийж, Эрдэнэт хотын төв авто замын 3 уулзврын гэрлэн дохиог шинжилэн 15 автобусны буудал шинээр барих, уулзвар өргөдгөх ажилд нийт 19.1 тэрбум төгрөгийг зарцуулсан байна. Хотын төвд болон гэр хороололд явган хүний замыг шинээр болон сэргээн засварлах шинжилгээ ажлын хүрээнд 56.5 мянган м2 явган хүний замыг тавьсан байна. Орхон аймаг Эрдэнэт хотын хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт 2013-аас 2015 он. Төрийн захиргаа хяналт зохицуулалтын бодлогын хүрээнд төрийн үйлчилгээний нэгдсэн байр гэр хороололд бий боллоо. Иргэдийн санал хүсэлтийг хүлээн авах 7035 утсыг 24 цагаар ажиллуулж, иргэдийн өргөдөл гомдлыг шийдвэрлэх програм шинээр нэвтрүүлж, гэр хороололд нэг цонхны үйлчилгээний төвийг шинээр байгуулан ажиллаж байна. Төрийн үйлчилгээний 3 цахим машин ашиглагдж байгаа бөгөөд нутгийн удирдлагын ордонд байрлаж байгаа нэг цонхны үйлчилгээний төвд хөдөлмөр зуучлал мэдээллийн төвийг байгуулан иргэдийг мэдээлэлээр хангах, ажил хөдөлмөрт зуучлах, ажил олгогч байгууллагуудаас ажлын байрны захиалга авах зэрэг үйлчилгээг үзүүлж байна. Төрийн үйлчилгээний анхан шатны нэгж багуудын ажиллах нөхцөл сайжрлаа. Баян өндөр сумын 8 баг ажлын шинэ байраар хангагдсан бөгөөд одоо баригдаж байгаа Яргуйт багийн байрыг 2016 онд ашиглалтанд хүлээн авахар ажиллаж байна. Бүрэн эрхийн хугацаанд төрийн албаны шинжилгээний хүрээнд иргэн төвтэй төрийн үйлчилгээ, мэдлэг цорилсан Эрдэнэт зэрэг хөтөлбөрүүдийг шинээр батлуулан хэрэгжүүлж ирлээ. Төрийн байгууллагуудын үйл ажиллагааны ил тод байдлыг хангах, иргэдэд мэдээлэл хүргэх зорилгоор байгууллагуудын болон аймгийн нэгдсэн цахим хуудастай болж орон нутгийн төсвийн талаарх мэдээллийг шилэн дансны тухай хуулийн дагуу ил тод хүргэдэг болсон бөгөөд
2015 оноос худалдан авах ажиллагааг цахим хэлбэрт бүрэн шилжүүллээ. Тоног төхөөрөмжөөр хангаглаа. Аймгийн цагдаагийн газарт тусгай бүлгийн албан хаагчдыг зориултын иж бүрэн хувцас хэрэгслээр хангаж 6 ширхэг бүрэн тоноглогдсон тусгай зориултын автомашин, шүүхийн шинжилгээний албанд 47.5 сая төгрөгийн тоног төхөөрөмж техник хэрэгсэл, шүүхийн шийдвэр гүйцэтгэх албанд 95 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж, харуул хамгаалтын албан хаагчийн тусгай зориултын хувцас хэрэгсэл, нөөц үүсгүүр болон автомашин, онцгой байдлын газарт орон нутгийн төсвөөс 200 сая гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт хийж, тусгай зориултын автомашин шаардлагатай багаж тоног төхөөрөмжөөр хангасан байна. Эрдэнэт хотын гудамж талбайд нийт 191 камерыг суйрлууллаа. Камержуултын үр дүнд олон гэмт хэргийг нөхөн илрүүлж байна. Орхон аймаг Эрдэнэт хотын хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт 2013-аас 2015 он